Анхлаа. Чи яасан гоё охин бэ? Над усны гоцол модал чинь юу вэ? Энэ юу вэ? Чи ийм усны гоцол өмсөй тахта наадаг юм бэ? Яахгүй. Дулаахан бороо чинь. Очиж байгаа цэцэрлэг дээр нь борооных ноцыг өмсөлөхөөс гадаа нь дулаахан байгаа болохоор цэцэрлэг тэр яриа л гадаа байгаа х та. Хөхтүүд нөгөө старт тоглоод хөөх хөөхөн дэгдэхээ шиг юм тусны хуцаа өмсөд. Эчүүрээ. Анхлаа явъя та. Ой, энэ анхлаа шалны юм дуртай юм гинэ. Явъя. Тэр шал цэвэрлдэг гинэ. Тэр шүүр тосгоор барай гарч ирж байна. Анхлаа явъя. Онва миний охин. Мөнхүлээ. Хайчих чан чи наашаа. Ой мөнхүлээ. О за бас бас миний охин бас. Оо чи за бас бас бас. Хов хов. Хов хов ханэ. Чи хайчих гээд ганцаараа яваад байгаа юм. Мөнхүлээ. Наашра миний хөө. За бас бас. За басаад. За бас бас миний хөө. Хав хав. Нахаа шүү. Хав хав гэж. Хав хав гэж. Хав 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 гэж. Хаашаа явах вэ? Хм? Майцэг ингээд. Майцэг ингээд хаашаа явах чи? Ха, хаашаа явах вэ? Майцэг ингээд хаашаа явах вэ? На. Анкола. Аш миний ах. Орцны хаалган дээр ирчлээ. Цаанаас нь хүн гарч ирнэ штэ миний охиныг төлхөөд унгаа чинь харахгүй штэ миний охиныг. Танаш. Хоппата. Аа чажнаасаа бас байрна тэхүү. За байр. Аа за наашаа буугаад ир. Аа за наашаа буугаад ир. Ой, буултаа. Боохгүй нэ. Мөнхүлээ. Найшир. Ганцаараа хайчих гээд байгаа юм. Шотон дээр ирсэн. Юм авах гэж. Яа. Шүрээ урлагийн будаг ирсэн. Вау. Уруулын будага бүр задлмар санагдаад дискүнэ ирчлээ. Оо ямар гоё юм бэ? Өстой гоё мэдрэмж энэ шүү. Хурдан очиж задлаад үзүүлнэ. Йоо би өстой нэр амгүлэг гайхацаа чинь. Сая нөгөө задлах гад бүр тестгүй гадаа явж байгаа байхгүй юу? Тэг бүр ингээд ингээд нөгөө хорхоо өрнө гэж яддаг штэ. Йоо өстой нэр амар баярлж байна. Йоо ямар гоё юм бэ? Энэ хардаа. Тараа. Сая бүр ингээд юм чи авч бүхэлээ амар гайхаж байгаа. Яа чи нэр юу хийгээд байна? Илэмж авчаад тэг гэртээ очиод задлж болно тоо. Тэгсэн чи бүр өстой нэр сая замдаа ингээд ядаж сууж муужгаад суух газар олж байгаа бас задлж болно тоо. Тэгсэн чи ойр хавьд суух газар ч олдохгүй. Тэгээд зогсож байгаа сая задлаа. Хөөрхөн юмдээ шүрээ мэндээ. Амар ингээд нэмбайлаад ингээд баах ингээд скотчоор ингээд нэмбай ингээд боолцсон. Тэгээд ингээд энэ хайрцгийг ингээд задлсан байхгүй юу? Йоо, өстой нүдмэс гарах нэ. Баярлалаа. Мундаг охиндоо. Яада ингээд бүрстэ хамгаалттай ингээд хийцэн. Хайрцгийг сая задлах гэж боо юм боллоо шин. Амар нэмбай скотчтоод ингээд эдэрч гэмтлэхээс ингээд сэргийлээд ингээд хийчих. Oh my god, баярлалаа. Би өстой өнөөдөр даач одоо нөө орой олж байна. Оройн салхилалт болж байна. Өдөр байсан бол шууд ороод нүрээ бодох байсан. Тэгээ би юу яана? Ямар ч гэсэн авлаа. Яа, ямар хөөрхөн юм бэ? Энэ дээр хардаа. Үнэхээр сэтгэл шингэжээ. Энэ хардаа ингээд хөөрхөн юм ууттай. Тэгээ дээр нь эс шүрээ гэдэг өөрөө ингээд ингээд бичүүлт амар сэтгэл шингэсэн. Өстой гоё брэнд хийжээ. Одоо өстой өнгийн хурдан задлж бүр ингээд хорхон өрөөд өстой амар гоё байна. Ямар гоё мэдрэмж идэг юм бэ? Йоо, би ингээд уулын гэртээ очиод тухтай би бас дахиад задлж үзүүлнэ. The U by SS гэдэг ингээд өөрийнх нь эс шүрээ гэдэг шүрээгийн би нэг гараараа болохоор ингээд гоё задлж чадахгүй байна. Ямар ч сан баярлалаа. Өстой дөрвөн өнгөнөөс дөрвөлнгээс нь ингээд ирсэн байна. Тэгээ би гоё будаж жагаад бүр гоё видео оруулна. За, өстой амар их баярлж байна. Хотоосоо бүдгэрүүгээ. За ийм гоё өнгөнүүд байна. Яг л одоо бейж тийм нөгөө нэг бүдэг тийм юу өнгөн дуртай хүмүүст таарсан. Mommy time. Baby orange. Busy mom. Need a coffee. Одоо ийм өнгөнүүд. Үнэхээр хөөрхөн брэнд болжээ. Нуруулын будгандаа ийм ингээд сэтгэл шингэсэн. Өөрийнхөө ийм эс шүрээ гэдэг ингээд нуруулын будгийнхаа уутан дээр ийм бичихтэй. Та ардаа болохоор ингээд busy mom гэдэг. D U Y S S шүрээ. Ийм гоё. Нөл сэтгэл нөл тийм хөдөлмөр шингэсэн юм гоё. Тэгээд баяр хүргээд. Баяр хүрэх бүр гоё сайхан үг болтохгүй. Амар гоё. Тэгээ өнгөнүүд нь ч гэсэн аюу гоё зөөлөн тийм юу өнгөнд дуртай хүмүүс байдаг шүү дээ. Натурал тийм өнгөнд дуртай хүмүүст бол бест сонголт байна. Тэгээ жоохон тод тийм өнгө бүрдэг. Нэг бейж тийм өнгөнд дургүй хүмүүст бол яг нийт кафе гэх тэр өнгө нь бол таалагдах юм байна. Маш гоё брэнд болжээ. Баяр хүргэе. Томоосон баяр хүргэе шүрээ. Баярлалаа. За би ингээд будсан шүрээгийнхээ дэ юу гэд брэндээрээ будцсан. Энэ уут нь болохоор эндээ дэ юу гэд эндээ болохоор эс шүрээ гэд ууттай байна. Тэгээд би өнөөдөр baby orange гэдэг будгаар будлаа. Тэгээ ямар ч гэсэн томоостон баяр хүргэе. Ийм сайхан охид бүсгүүчүүдтэй ийм мэдрэмжтэй ийм гоё брендийг гаргасан шүрээдээ баярлалаа. Өстө мэдрэмжтэй гоё брэнд байлаа. Тэгээд анх нөгөө шүрээ огийнхчээ би танилаа бүтээгдэхүүнийхээ дээжээс ингээд бэлэг болгоо явуулах гэсэн гэсэн чи өөс итгэхгүй амар гоё санагдаад. Ваа тийм үү ямар гоё юм бэ гэл тэгэл хаягаа өгч ирсэн. Тэгээ ерөөсөө 2-7 хоног бол хүрээд ирчих шиг шүү дээ. Ийм гоё. Баярлалаа. Эсвэл паркеринг дээр ирж гин гэсэн чи түрүүч над руу уцтаад байт юм ааш. Хүн ирчээд гарч. Бистэ түрүүлж гарч марч уцтгаар нь заа гэж гарч. Зөвхөн болохоор дуутахаар айгуул дэлгүүр гэсээ дуудана гэж бодд юм уу? Хайш. Түрүүлж мөрүүлж хилээд. Ямар гоё. Орж ирж байна. Энд ирчин. Би амар ундаг байна төрүүлээд ирж мөрцөө. Тэгээ би орж ирсэн байх гэ гарч ирж байгаа байхгүй юу? Би яг үүдэн байж байгаа. Тэгсэн чи өөрөө орж ирээгүй. Ашин сайн уу? Friday. Орж. Стэ гадаа нөгөө хүүхдүүд төгсөөд стэ битүү. Харин баяр болж байна. Цагаан малгайтай. Гимназаа төгссөн хүүхдүүд л цагаан балаачтай малгайтай хүүхдүүд л гүгээд. Нэшэнта. Аялал энэ зуны 2021 оны хамгийн ихний аялалд гарахад билээ. Явах гэж юм шиг. Нэрээс аим сэтгэл догдолж шít явах гэж юм шиг. Удахгүй явлаа. Аяллаа. Маа нөө майхан нэг ийм гудас нэг Ор дутуу байгаа байхгүй. Тэгээ тэрийг авсан. Маханда Маркус Жасминд ийм тавчиг авлаа. Усны шорт авлаа. За. Тэгээд бла яа. Монгол Улсын Их засгийн яамд холбогдлоо. Монгол хэлийг сонгох нэгийг дарна. Бид даваа гарагаас Баасан гарагт 8-аас 17 цагийн хооронд ажиллах ба ажлын өдрүүдэд 8:30-аас 12 цаг, 13-аас 16 цаг 30 минутын хооронд иргэдийг хүлээн авч консулын хөрхи бичээд байна гэж бодсон чинь бичээгүй байсан ба шүү дээ. Ямар ч сан сая юу яалаа. Өчигдөр элчин сайдын яам руу холбогдох гоор нэлээд залгаад холбогдож чадаагүй. Тэгээд сая дөнгөж сая холбогдлоо. Би бичлэг хийж гин гэж бодоод яриадсан чинь бичээгүй байсан ба шүү дээ. За тэр яах вэ? Тэгээд ямар ч сан одон болохоор юу гинэ? Шуудангаар явуулдаг гинэ. Одонгийн одоо юу гэдэг үнэлэх одоо холбогдох хүчээр үнэтэй шуудангаар явуулд юм байна л да. Тэгээд энтхийн элчин сайд ирлээ гэхлээр элчин сайдын яамнаас надтай холбоо бариад тэгээд цаг нараа тохироод консул монсулынхаа цаг нарыг тохироод миний цаг нартай тохироод тэгээд элчин сайдын яамнаас очиж одонгоо авах нэ. Мөрцсөн тэгж чинь тэгээд яг хэдийгээр өгөх вэ? Хэдийгээр ер нь ирэх вэ? Тийм тэрийг мэдэх боломжтой юу? Би бас жоохон бэлтгэл хиймээр юм гэсэн чинь тэрийг мэдэх боломжгүй. Тэгээд яг л гарлаа гэх юм бол шууд нь тэгээл явуулчдаг. Тэгээ ирэхээр нь чамтай холбоо барина л гэдэг чинь. Тэгэхээр тэдийгээр авнаа гэсэн тийм ойлголт бол байхгүй юм байна. Ямар ч сан одонгой заах вэ гэд хүмүүс суугаадсан. Би ч мэдэхгүй байна. Тэгээд манай хоёр чинь хоёр ихэр чинь 4 сар төрсөн. Одонгийн материалыг би 2 сард бүрдүүлж өгсөн. Одоо 6 сарын дунд болчоод явж байна. Тэгэхээр одон 7 сар наадмаар авах юм болов уу? Хизээ авах юм болоо? Өстой мэдэхгүй. Энэ жилийн хувьд түрүү жил наадам болоогүй ковидос болоод Шведийн наадам. Тэгээд энэ жил Шведийн наадам болох юм билээ. Гоё яваац. Яг тиймэрхүү манай хоёр цэцэрлэгтээ авцсан. Би энд нөгөө бие шараал сууж чинь сайхан нарныхаа төсийг төрөж чинь. Гадаас янз юм байна. Энтлийн айл гаднаа юу яаж чинь шүрш чинь энэ юугаа талбайгаа би юу жоохон байж байгаа бас шүршээ да. Айгуу чиг өнөртэй чиглэг боллоо тэр. Амар хуурай тийм юутай. За нэг тиймэрхүү. Би сая ч бичлэг хийгээд байна л гэж бодсон чинь юу бичээгүй шин. Бус нь яагаад? Аль махнаас? Энэ. А бүргэрний махнаас. Тэр яа. Янз бүр гоё юм штэ. Халдсан баха. Шовлогч юм жоохон юу яхад энэ арай болоогүй байна тий. Арай болоогүй байна. Бүргэрээ бэлдээр амны охтуудаа. Манай охтуудаа. Ваа, Жасмин чи хайци. Хаш явсан. За найдтайгаа. Тэр махнаас халах юм уу? Одоо тавих юм уу? Тавина. За. Өгч тавих. За. Нэг эднэрийг бөөндний халаагаад за бүгдийг нь гаргах. Наад гомч байж тэрийг тавих гэхгүй юм. Тэр чи болцсон юм уу? Болцсон. Болцоод хийсэн гэсэн. Ийм хоёр сайхан том охин байна. Тань нэр. Тань тийм би. Ай өөрөө байх өөрөө бодлоо. Гар бүрэн яагаад шүү дээ. Аа. Йоо, энэ өнгө мөнгө бол тасарчжээ. Ой, өнгө мөнгө бол амар гоё. Амар гоё. Туягч ээ. Юм идэх гээд уурлаа. Юм идэх гээд байна уу? Надад чи юу өгөх вэ? Гурга. Оба.